За энэ хууль тэр газар реформыг хийх гэж зорж орж ирээгүй нь харамсалтай байна л да. Тэр реформыг хийх тийм хүсэл зоригтойгоор энэ хууль бас яг одоо өнөөдөр хурж орж ирэх байгаа нь хамгийн анхаардтад байгаа хэрэг. Энэ нийгэм өөрөө арссан чөлөөт нийгэм, эдийн засгийг дээдэлдэг чөлөөт эдийн засгийг. Тэн дээр газрын харилцаа гэдэг бол энэ суур үндсэн өдөгнө үзүүлэлтэй зүв барьж орж ирээгүй ийм л хувь байна л дээ. Тэгээ яг зүгээр их урал дээр ажлын хэсэг байгуулагдаад хууль сайжрна гэж боргил байдг юм да. Анхнаасаа зүв барьж ороод тэр судалгаа хилцүүлэг бүхэл ажлуудыг хийж гад тэрэн дээр харин их хурлын гишүүд их онсын хурал дээр бол тодорхой хэмжээнд өөрчлөлтүүд л ордог болохоос үнцээр нь өөрчлөн гэж баг байхгүй баху. Тэгээ энэ газрын асуудал бол зөвхөн нэг тойргийн асуудал биш. Монгол улсын асуудал. Тэгээ энэ дотор 21 аймаг 21 өөр асуудалтай байдаг. 9 дүүрэг бас дотроо бүгдээрээ бас өөр өөр ялгаатай проблемууд байдаг. Тэгээ энэ болгоныг нийлүүлж ижил энэ хууль маань зөв гарч ирэх ёстой л дээ. Тэгэхээр их хурл дээр орж ирээд нэг ялангуяа их хурлын гишүүдээр олон одоо гишүүд орсон ийм ажлын хэсэг байгууллагууд бол хууль бол улам мууд нөхөхөд сайжруулах гэж байхгүй л дээ. Тэг манай энэ газрын мэрэгчлэгчүүд маань яг энэ үндсэн суур газрын бэлчээрийн тухайн ойлголтуудаа энэ хуулиндаа зааж өгөөгүй юм биш үү? Зөвхөн одоо томилгооны асуудал, тэр сумын газрын албан мэрэгчлэлтэн хэн томилох тухай асуудал, тэн зохион байгуулалт хийгдсэн төлөвлөлт хийгдсэн газраас дуудлага худалдаанаас нь бос нэг яамн дээр хэдэн төрөг төлрүүлэх гэсэн энэ ядмагхан үзэл санаан дээр суурилсан шинжил орж ирээд байгаа нь энэ хуулийн мөн чанарыг алдагдуулаад байна л та. Тэгэхээр энэ дээр уг нь одоо засгийн газар чанартайхан энэ цаг хугацаанд тааруулсан ийм л хууль хэрэгтэй. Гэхдээ зүгээр энгийн жишээ шүү дээ. Богдуулын энгэрээр дүүрэн газруудыг хүмүүс өмсөлөд байгаа. Эзэнгүү ямар нэгэн одоо тархан цаас газар гэдэг юм уу? Тусгай газар гэдэг юм уу? Нэрэн дор тэр дарга нар авдаг, эрх мэдэлтэнүүд авдаг. Жирийн иргэн тэр газар хэзээш олдохгүй. Ийм л байдалтай өнөөдөр 30 жил яваад байгаа байхгүй. За тэгээд бидний хувьд бол газрын хотын газрын тухайн асуудал, сумын төвийн газрын тухайн асуудал, аймгийн төвийн газрын тухайн асуудал дээр бид бүхэн өмчийн энэ зөв хөдөлбөрөнд оруулах гэж зүтгээд төрөний инквир гишүүний хэлдгэр их мэдээлэл дөрхөн, эрх мэдэлд дөрхөн хүмүүсийн хоол бос. Одоо энэ юугаар л яваад байгаа байхгүй. Яг л нөгөө нэг өмнө гаргасан тэр шийдлийнхэн дээр одоо бид нарт бүх юм нээлттэй л болох хэрэгтэй шүү дээ. Бэлчээр байсан ч тийм шүү дээ. Хин олон адуутай, хин олон малтай хүмүүс нь зүгээр нийтийн эзэмшил газар гээд жирийн малчтыг бэлчээр хэлсэн шахаж байгаа. Хөөж байгаа. Тэр хүмүүст нь тэр бэлчээрийн тодорхой хязгаар заагийн заагаад өгмөр шүү дээ. Тэгжээ тэр хүн чинь өөр юм гисэн тэр зохицуултаа хийн. Тэр өмч тэр бэлчээрээ хамгаална. Энэ боломжийг л нээж өгөх ийм л хөд бид нар зайлшгүй хэрэгтэй. Тэрнээс зүгээр одоо яадаг энэ тэнд болсон дагсан хуулиудын газрын тухай гаргасан шийдвэр юу хуулиудын нийлүүлээд нэг хууль болгох нь хэрэгсэн бүр замбрааг л юм руу орж байгаа байлгүй дээ. Ийм л асуудлыг бид нар зохицоор нь шийдэхгүй бол өнөөдрийн түрүү бас эдрэ гишүүн хэлж байгаа нэдрот гишүүн сум хорон сумын одоо хил хязгаарын асуудал баг руу ороод ирсэн. Баг руу орж ирсэн одоо малчтын өвлжин хаврын зааг хязгаарлах шаардлагатай болчихсон. Өнөөдөр шинжлэх ухаан хөгжсөн. Өнөөдөр тэр бүх айлуудад нь бэлчээрийн зааглаад хязгаарлаад тэр гэрээг нь хийх кадастрыг тийм боломж байна уу? Тэрийг ерэн судалж үзнэ үү? Ингэжвэл л бид нар энэ асуудлыг шийднэ гэхээс одоо байгаа зүйлийг урсгалаар нь явуулаад энийгээ шинчлэх юм бол